Day when I blame you for the things that weigh me down. Бид одоо чимэглээ чимнэ. Christmas-ийн чимэглэлийг чимнэ. Бүгдээрээ. Бүгдээрээ юмнуудаа, чимэх юмнуудаа дээшээ гаргаж ирээ. Бэлдээ цайхан. Чимээд өнөөдөр энэ оройн хоолнд юм Салмон загас, ягаан загас, яргай загас хийх гэж байна. За, манай эд чи тоглоо гүйцэтгэж явах агуур нь ээж нь юмнуудаа гаргаж л юм. Энэ яагаад галтар болчих вэ? Хөөрхөн гэрэл асдаг буга авсан. Хэдэн моднод бүгд 50% өндөрлөлтэй байсан Christmas юмнууд. Энэ жил би жоохон цагаан юман дээр их төвлөрүүлж чимж байгаа гэрэл тасдаг. Тэгээ ерөнхийдөө цагаан хэдэн юмнууд ингээд. No, it's just gonna be the snowman. It's just gonna be the snowman. Frosty the snow. Хөөх, зя. Чимэглэлийн үйл ажиллагаа явагдсаар нь бид доороос юмнуудаа зөөж оруулж ирж хуучин юмнуудаа, хуучин чимэглэлүүдээ. Брент надтай хамт нөө том модоо хамт чирж дээшээ гарч ирэх гээд ээжээ өөртөө итэг чадна гэж итэг, тэгвэл та чадна мадна гэж намайг бүр аймар хөөрхөн мотивац өгөөд чадахгүй байна. Яагаад ч аавгүйгээр л чадахгүй. Брентон дээр талаа ажлын уулзалтанд орсон. Манай хүн гэртээ гэрээсээ ажиллаад байгаа ч гэсэн ер нь завгүй хэвээрэл байгаа. Байсыг л дээшээ ороод алга болчихдог ажлын уулзалттай гээд. Энд том модоо засах гээд зай гаргачихсан цонхныхаа энд. Тэгээд энэ хоёр сандлаа ийшээ зөөчихсөн. Тэгээ энэ хэсэг энэ нэг peace гэд хөөрхөн юг юу байгааз амар амгалан гэдэг peace гэсэн юмыг энэ дээр ингээ явуулчихдаг юм билүү гэж бодсон. Better watch out. Брентон гарч ирээгүй л байна. Бид хүлээгээл модоо хамт засах гээд. Oh yeah. You made that last year, remember? Yes. Миний охин, you wanna show you Ariel? Миний охин Ariel аймар хөөрхөн болсон. Бум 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 бум. No. Яагаад аав гарч ирэхгүй байна? Яагаад гарч ирэхгүй удаад байна? За одоо гадааныхаа энийг солино. Намрынхайг солиод Christmas-ийнхаар солих гэж байна би. It's beginning to look a lot like Christmas. За. Их хөөрхөн Christmas. Энэ арай гэрэл маань хасчихсан. Энэ хавиа янзлаа. Гэгээ тасарлаа шүү дээ. Ямаа чимэх гэсээр л энэ маань жоохон хөдөлж өглөө. Брэд маань гарахдаа жоохон хөдлөж шиг болсон. Засаад. Тарара тарара тарара. Би хараа энэ хийлж унах гээд байгаа цагаан будаатай уутаар ингэсэн байхгүй. За. Joy to гэрэл маань юм болсон. Гадааны гэрэл. Ийшээ ингэ. Hi, Grant. Юу жаа? Ээж нь гоё гэрлээ харуулж шít хүмүүст. Гадааныхан гэрлийг дараа нь тэгээд өөр энэ мэндээ ингэж хийдэг гэрэл дараа л болъё. Энэ жилдээ бол ингээ хөөрхөн. Энэ хавиа л ингээ гэрэлтэлсэн хөөрхөн байна. Joy, joy, joy. Joy, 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 joy. Joy, joy, joy. Брент азаа. Joy, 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 joy. За би ямар ч байсан одоогийн байдлаар за үүд бол ингээд болж байгаа юм. Өбө. Тэгснэ. Энэ хэсэг нэг иймэрхүү арай л болох гал шиг. Энэ Hobby Lobby-гийн ийм цэцэгнүүд хямдардаг байхгүй юу? Тэр үеэр нь би зүгээр очиод хөөрхөн 100 сарын ийм юм хийчихнэ дотор. Энэ хавь болохоор болоогүй. Эндээ модоо тавих гал аавыгаа хүлээгээл байгаа. Энэ хэсэг айгүй хөөрхөн минь. Нөгөө нэг Target орж цуглуулсан хэдэн юм. Ингээд. One, two, fingers with that present, fake presents thing again. Yeah. Part 2 хий гэнэ манай хүүхэд. Нөгөө нэг бэлгээрээ prank хийгээд хоёрдугаар хэсгийг хийчих гэлээ. Айгүй хөгжилтэй байсан шүү дээ гэнэ. Can we go stockings? Stockings нь энэ дотор байна. Stocking манай хадан ээж хоёрын нийлж унсан stockings. Тэгээ манай Grant-д ийм stockings хийдэг учраас Grant-та нэг ийм юм Riley хоёрдоо шинэ stockings авсан. Riley, манай Riley зүгээр нохойны амттан өгөхөд л баярлаад идэв чинь ясмас өгөхөд. This is mine. Манай Grant болохоор энэ. А энэ ээжийнх нь болж таарсан. Ээж нь. I know this is my stocking. Hey, but there's even Larry's stocking too. Why are we still sitting here? Because it seems like he's watching TV right now. Mommy. Daddy. Shh, he's Are in you his watching meeting. TV? No, he would not. He would be in big trouble if he did that. He knows that. I'm gonna see if he's watching TV. Someone just tooted. Might be. Бид хэд хүлээгээ сууж байна. Аавыгаа хүлээгээ л байна. Гэгээ тасарчлаа. Одоо ингэсээрээ Райлиг очиж авах цаг боллоо. Оройн хоолоо хийдөө 5 цаг болж байна. Тэгэхээр яах нь вэ? 100 сарын модыг өнөөдөр ер нь чимэж амжих юм болоо дөө. Тэгсэн чинь манай Брэд зурагт үзээд байгаа юм биш үү гэнэ. Аав зурагт үзээд байгаа юм биш үү. Зээ ашгүй аав гарч ирсэн. Манай хоёр сан модоо гаргаад ирлээ дээшээ. За хүчтэй залуучууд байна шүү. Хүчтэй хүсэн хүлээсэн мод нь дээшээ гарч ирлээ. Энэ дотор хэн байгаа гэж би. Санта. Ха ха ха. Santa, you want a kiss? Santa careful толгойг нь зөөлөн л дээ харин. Мөрнөөс нь барь, хоёр мөрнөөс нь барь, shoulders. Oh. It's freaky, eh? Huh? Riley's gonna freak out and eat Santa and the wooden sleigh. No, she's gonna learn not to. Oh, sure. Yeah, Riley гэж нэг ядаргаатай. Yeah. Амьтан байгаа юм байна шүү дээ манайд. Think Riley's gonna be, oh! Харъя, ирэхээр харъя. Riley энийг хараад айгаад буцаад унана гэнэ Брентон. Очиж түлхэж мөлхөж унагаах гээд одоо яана. Нээрээ нохой. Райли нээрээ ингэж идэв гэлээ мартчихсан. Өдөржингөө Райлиг хараагүй өстө мартчихсан юм чи. This is not even a big sack. Maybe not. Санта, миний Сантад hug өгч Грант. Санта hug гэрэ. Санта hug. Сантаа тэвэрч. Аа. It's cold outside, but the fire keeps us warm. We can spend the night underneath the mistletoe. And I've gotten you a present that I put under the tree. Tomorrow it is Christmas, the first for you and me. The snow is falling down and the storm is on its way. But as long as you're around, everything will be okay. 'Cause all I wanna do is spend this holiday with you. Tomorrow it is Christmas, the first for me and Манай you. хоёр Because they're not юм зурах юм гэнэ. connected. That's what. Манай энэ хасахгүй. They can't be Гэрлийн very хасахгүй. connected. Эвдэрсэн байх та. They have to be It's broken? connected all the way. Shouldn't be. Hmm? Яа, энэ гэрэл нь эвдэрсэн байх. Яасан болцсон ойлгоцсон уу? Яг муухай царайлах гэж шүү дээ. Тэгээд гэрэл ёлкны дээр нэг хэсэг нь гэрэл нь эвдэрсэн бол тэгээ сонин харагдчих шүү дээ. Тэгсэн чинь Брентон учрыг нь олчих шиг боллоо. Манай Грантыг харж байна уу? Ерөөсөө л ээж аавын хүүхэд. Хажуунаас алахгүй. Манай том хоёр тэндээ хоорондоо юмаа хийгээл, яриад, тоглоол байж л байдаг. Манай Грант энд байж л байдаг. Байж л байдаг. Байж л байдаг. Байж л. Байж л. Байж л. За. Oh no. Бас ажиллахгүй байна уу? Яагаад ажиллахгүй юм бол оо? Яах вэ? Ажиллачаасай, ажиллачаасай, ажиллачаасай. Хайран Christmas юм аа. Уйлаа би. Mama sad. Ээж sad. Hmm? I. Why? I. Because Christmas tree lights are broken. Mama's going to cry. Mommy, you're so funny. Ээж таас инээдтэй юм бэ гэнэ намайг. Таад миний early Christmas gift хармаар байна. Thank goodness. Чан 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 чан. Яна эхнэрүүд хараа тоос сорогч бэлгэнд авдаг юм байна шүү дээ. Тоосоо сайн сороорой гэд. Тийм үү? Аа, тийм байна. Тийм байна. Хоолоо сайн хийгээрэй гэд тоогоо аваад гэрээ сайн цэвэрлээрэй гэд тоос сорогч аваад. Хотлаад. Бид хоёр зөв гэртээ нөгөө нэг Black Friday хямдарсан байхаар захиалсан. Тоосоо. Манай тоос сорогч эвдэрж байгаа. 5 жил хөрх юм зөндөө л зүтгэлээ. Манай гэр энэ айлын төлөө зөндөө л зүтгэсэн дээ. Яах вэ? А? It's like a present for me. Present for everybody. Яах вэ? Mine. Ёлкны дээд нь ажиллахгүй байна. За сэт. Энэ хэсэг хөөрхөн байна. Энэ уутнуудаа, оймснуудаа бүгдийг цагаан болгочихвол хөөрхөн ч юм. If it's all white, it's cute, huh? Энэ янз янзын өнгөтэй болохоор жоохон сонирхол одоо харагдаад шин. Тийм аа. Мадаа засаж чадаагүй, гэрэл нь амжихгүй. Хүлээж хүлээгээд одоо Райлиг очиж авахгүй бол хоцорлоо. За миний хүү энийг аваарай. За яваарай тэр машинд аваарай. Yeah. Yay гэж шин. За тэгээд нөгөө нэг загас магас хийх хотлоо. Гаднаас л хоол авч идэхээр болж байгаа шиг байна даа бидэд. Тэгэхээр одоо очиж гээс Райлигаа хаахаас өмнө очиж аваад загасаа буцаагаад хөргөгчиндөө хийгээд маргааш хийнэ. Ингээд нэг амьдрал юм даа. Хүний л амьдрал те төлөвлөгөө өөрчлөгдөн. Яг төлөвлөснөөр болдоггүй юм. За. Тэгээд Райли руугаа явлаа. Хүмүүсийг хараа. Хүүхдүүдэд цэцэрлэгээс нь авч байгаа юм шиг нохойнуудаа өдөр өнжлөгөөс нь авахаа бөгөөж жагсгалчиж зөндөө олон This one's in trouble. Ха? Энэ нохой юу? Trouble орсон байгаа юм уу? Ээг гэдэг. Өө тэр гуцаж байна. Ямар сайхан сэтгэлтэй хүн бэ? Сая манай Райли эндээс гарч ирээд аймар хөөрхөн юу өгч шít. Бидэд газ авч байгаа Costco гэсэн чи Райлиг харчингуутаа нохойны нөгөө нэг юу авчирч өгч. Манай хүүхд юм аа. Энэ хүн айгу хөөрхөн нохойны нөгөө нэг юу иддэг treat. Манай Райли өдөржингөө гараад тоглоод гүйж хараа өлссөн явж байгаа. Гэртээ очиход сайхан сэтгэлтэй хүмүүс байх юм аа хорвоод нэрээ. Хорвоод сайн нь муугаасаа химаа. Тийм ээ Райли? Хүмүүсийн хажууд би Брентингийн төлөө энэ дэлгүүр рүү орж ганцхан сүүний төлөө орох гэж байна. Одоо Брентинг хүмүүсийн хажууд нэг амлалт өгнө. Чи сүүтэй challenge надтай хийнэ за яа. Сүүтэй challenge, let's say. Аймар хурдан challenge. За яа. Yeah. Ямар. Би чамайг гэрт очиж байгаа тайлбарлаж өгье за. Тэгэхээр нэг илүү сүү аваарай. Чи юм шийдсэн явж байгаа юм байна уу? Аймстайгаа тавчигтайгаа өвлийн тавчигтайгаа дэлгүүр орно гэж бодоогүй байхгүй юу? Уг нь дэлгүүр орно гэж уг нь бодоогүй. За. Манай охтуудад нэг snack шиг юм хэрэгтэй. Ингээс хараад. Яна тэрэг аваагүй. Гар маань дүүрэх юм шиг байна да одоо. Дэлгүүр бүр наамгүй болчих хүмүүс. За дараагийн зогсоол Costco. Газ пицца авна эндээс. Тэгээ харин да хэдүүлээ. Пиццагаа авчлаа. Машин олдгүй хаан тавилаа. Ингээд орон гарна. Манай эрчүүд бол аягүй сайн. Манай нөхөр, манай хөвгүүд машин аягүй сайн олдог байхгүй. Хэлээр утгаар байхгүй. Ой нэ. Олчлоо. Пицца авчлаа. Энэ гар зүрх ямар гомдтой юм бэ? Хэлээр утгаар явдаг. My moon. Аа, харанхуй тань. За гэртээ хашаа уулзцгаая бүгдээрээ. Харанхуй юм байна. Харанхуй. Райлигаа санасан юм уу? За, брендингийн нөгөө challenge-ийг хийх гэж байна. Одоо ингээд тавган дээр цагаан крем түрхэж байгаад миний яриаг сонсохгүй тэгэнгүүтээ юу яана? Нүдийг аниулж байгаад гарт нь хүндэн мөргүүлж байгаад тэгээд юу байгаарай. Юу өргөж байгаа юм шиг байна таагаарай гэж байгаад өргөж байгаа юм хаачаад таслаа. Тэгж чадах чинь би брэндинг. Yeah. What? If I say get round, then you have to get round, okay? Alright. If I say get round, get round. За хайраа. Нааш нүдээ аниарай. Ингээ. Ингээ алгаар тасаад. За яа. Ингээ. Нүдээ аниад. Okay, get you guys cannot say anything to Daddy, okay? Because we're gonna do some prank and Yeah. Prank? Challenge on Daddy. No You said prank. No. Challenge on It's gonna Daddy. be. There's no spider, right? Is it? No! They come here. Okay, so and hands like this, like left 10 times, okay? Okay. Left it as high as you can. Яаж байгаа ингэж байгаа чи камер daddy харагдаж байна гэж үзчихлээ. I'm scared. Do it again. What? Why didn't you lift it up? Because you couldn't when I was going down. Prank! Prank. Чи you're supposed you're honey, you're supposed Brad, come here. Look at Daddy. Come here. Brad, come here. Look at Daddy. Come here. Look. Look at this mess. Ah. Wow, look at this mess. Ah. хараа хараа. Э, messy хараа. So messy. Not me. Not me. Let's bring Riley in and see if she'll eat it off my plate. Клэр энийг хараа. Look at the camera, Claire. Look. Look. Yeah. Clean it up the floor. Let's see if Riley eats it off my face. Энд чи Грантыг одоо Грантыг. Okay, Riley's coming But everybody, we're gonna take a thumbnail picture. So. Okay. Hey, Grant, look at the camera. Where's Grant? Hold on, hold on. Яа, энэ тийм ээ. За, за бүгдээ зураг авах үлээ. Өөрлөн гоё ингээд наална гэж бодсон чинь би арай болоог хат ажиллах шиг. All right, ready? Ready. За, сайхан инээж авлаа. Oh, okay. Ah. Mommy. Oh yeah. Look, ready. Hey, hey, Aww. Mommy, I buy me. Aww. Daddy, Аймар дуртай. За би наад нүрийг чинь л үнсэхгүй шүү хайраа. Яа. Риан аймар дуртай бүр гээ долоогоод шүү дээ. Хамар мамран дээр. Hey, ready, ready. Райли нүрийг хараа. Бүгд нүүрээ угаагаад баялгаад бахан долоо. Миний долоочих л доо. Баял энэ хараа энэ баял. За Christmas-ийн чимэглэлийн бичлэг нэг иймэрхүү юу болоод өнгөрчөв дээ өнөөдөр. Юм л ол гэрээж цэвэрлээ, бом гэрээж чимэх гэж оролдлоо. Жоохон prank хийлээ. Одоо тэгээд бичлэгэндээ ямар гарч өгдөг юм билээ дээ гэж. Хөөе. Миний хөө бити райлгаа тэгээд. Why me? Тий? Мм. За одоо энэ ч одоо юу билээ хайрцаг марцнуудыг яадаг билээ. Яг нь модон яддаг л насахгүй юм. Яагаад байгаа юм болоо чи? Тэгэхээр нэг залгаад үз дээ арай. Maybe there's gonna be a miracle. No. I believe in miracles. Since you came along. Yes, sexy thing. Яасан? Оо. Үсэн дээр нь наалдсан байж штэ. Миний үгийн хацарны очиад нуруунд дээр наалдсан байж штэ. Oh no. Болохгүй нэг нэ. За. Хайр мод минь одоо яах вэ? Дээр нэг ийм гэрлээр л ороохон дээ тий. Түлхээ унахчих юм. Хай байна. Сайн охин минь. Өдөржингөө нахааны газар тагалсан гоё юм аа. Silly. Who loves mommy?. Сахилгагүй. I made Riley. Юу дуугараад байна нээрээ тэн дотор те? You're doing. За, бүгдээрээ бичлэгийг энэ дээрээ дуусгая. Бүгдээрээ баяртай гээрэй. Хамтайгаа хамт байсанд баярлалаа. Баяртай. Get it on? Ха? Өөрөө угаасан тий. Бүгдээрээ сайхан амраарай. Yeah, grandkids, that was you guys. Аймар хөөрхөн. Hey, хайруудаа зэрэгцээ зогсдоо. Everybody stand next to each other. Everybody sit next to each other in your matching pajamas. I just want to do something real quick. За, everybody get on top of the bed. So I wanna get you guys all together. I'm gonna jump off the bed. No, no jumping off the bed. Just get on the bed. Call us crazy, but things are finally right. With you and I, the future is bright.